Манай улсын нийт усны нөөцийн 80% нь гадаргын 20% хувийг нь гүний ус эзэлгээ. Гэтэл бид хэрэглээний усныхаа 85% газрын гүний усаар хангадаг юм. Зөвхөн нийслэл гэхэд жилд дунджаар 80 орчим сая шоометр газрын гүний ус хэрэглэж байна. Тиймээс энэ тэнд гаргасан гүний ус усны нөөцөд нөлөөлдөг юм а. Энэ олон одоо 10,000 гаруй цаон гэдэг юм цаана одоо бүртгэлгүй байгаа мэддэхгүй байгаа маш олон бас гүний удгууд байж байна. Тэгэхээр энэ маань өөрөө бол бас одоо нийлбэр дүнгээр бас тодорхой хэмжээний нөөцийг бол ашиглаж байна. Тэгээд одоо энэ маань өөрөө бас усны бохирдол авч усныхаа нөөцөд бас давхар одоо бас нөлөөлж байгаа. Усны тухай хуульд зааснаар иргэд хашаандаа гүний удаг гаргахдаа заавал зөвшөөрөл авдаг. Ингэхдээ ундны уснаас хол аслагдсан газруудад удаг гаргах зөвшөөрөл олгодог байна. Мөн гаргасан гүний удгийн усыг шинжилж шинжилгээний хариу гарсны дараа хэргэлдэг юм. Төвлөрсөн шугам сүлжээнд холбогдох боломжтой газруудад бол удгийн зөвшөөрлийг бас битгий олгоо гэдэг ийм шаардлагыг бол тавиад өгсөн. Тэр нөгөө сууршил бий болсон мөртлөө ус хангамж нь зөөвөрөөр очиж үгүй. Тэгээд тэр газрууд нь усны хэрэгцээ шаардлага зайлшгүй шаардлагатай тохиолдолд бол одоо манайд тавьсан хүсэлтээ өгөөд тэгээд холбогдох хууль дүрм журамд яаж нэгдэж чинь гэдгийг үзчихэж тэрний үндсэн дээр тэр хотын зөвшөөрлийг олох ийм асуудлууд бол хэрэгжиж байгаа юм. Тэндээс олборлож хэрглэж байгаа ус нь стандартын шаардлага хангахгүй тийм одоо хотгуудын усны их үсвэр бол маш их байгаа. Ялангуяа одоо гэр хорооллолд байгаа за энэ баг гүнтэй ашиглагдж байгаа хотгууд бол бүгд стандартын шаардлага хангахгүй өөрөөр хэлбэл усыг зайлшгүй одоо хариуцгал халдвар гүйцэлд хийжээж үндтний усны их үсвэрт ашиглах ийм шаардлага үүсэж байгаа нь бол тодорхойлогдож байна. Монгол улсын хувьд 564.8 км³ усны нөөцтэй. Үүнээс газрын доорх ус 10.8 км³ байдаг юм. Гэтэл бид ундандаа газрын гүний ус хэрэглэдэг. Газрын гүний ус 1450 жилд нөхөгддөг гэсэн судалгаа байна. Тиймээс гүний усаа гамнаж ашиглахтаа анхаарах хэрэгтэйг мэрэгжилтнүүд сануулсаар байгаа юм а.